хүний эрх эрх чөлөөний талаарх хүний эрхийн үндэсний комиссийн 19-20 дахь хэлтгэлийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 114-р зүйл заасан журмын дагуу хууль зүйн байнгын ороо 2021 оны 6-р сарын 15-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Байнгын орооны хурлаанд хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, хүний эрхийн үндэсний комиссийн даргын албан үүргийг төр орлон гүйцэтгэгч хунан Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх 19-20 дахь хэлтгэлийг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын ороо Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх 19-р хэлтгэлийн сэдэв болох малчин эмэгтэйчүүдийн хүний эрхийн нөхцөл байдал, хүчирхийллээс ангид байх эрх, бэлгийн болон нөхөн үрч хүн эрүүл мэнд эрхийн зарим асуудал, гендерийн эрхтгч байдлыг хангах тухай хуулийн хэрэгжилт, химийн хор тулан аюултай бодисын хадгалалт хамгаалтын талаар тулгамдаж байгаа зарим асуудал, хүний эрхийн олон улсын индекс ба Монгол Улсын эзлэх байр гэсэн дөрвөн бүлэг, Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаар 20 дахь хэлтгэлийн сэдэв болох амьд явах, халдшгүй чөлөөтэй байх эрх, зорилттой бүлгийн эрх, иргэний болон улс төрийн эрх эрх чөлөө, эдийн засгийн нийгэм соёлын эрх, төрийн албан хаагчдын хөдөлмөрлөх эрх, туслах малчдын нийгэм эдийн засгийн нөхцөл байдал, хүний эрхийн хэрэгжилт гэсэн 6 бүлэг сэдвийн хүрээнд илтгэлийг хэлцлээ. Байнгын орооны хурлаанаар илтгэлийг хэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн Алтууйг хүний эрхийн үндэсний комиссийн даргаыг томлохгүй байгаа шалтгаан, инх сарын сувилийн нөхцөл байдлын талаар олон нийтэд мэдээлэл өгөх иргэний эрхийн талаар Улсын Их Хурлын гишүүн инх баяр, хүний эрхийн үндэсний комисс хүний эрхийг хамгаалах үндсэн чиг үүрэгтэй байгууллага болохын хувьд улсын онцгой комиссийн үйл ажиллагаанд хэрхэн хяналт тавьж ажилласан, цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулан улсын онцгой комисс төргүүлсэн шаардлага зөвлөмжийн талаар, түүнчлэн коронавирус халдварын цар тахлаас өрчин сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэл 2021 оны 6-р сарын 30-ны өдөр дуусах бөгөөд хуулийн үйлчлэх хугацааг сунгах асуудлаар хүний эрхийн үндэсний комисс ямар байр суурьтай байгаа талаар, Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар коронавирус халдвар авсан иргэдийг ялгуурлан гадуурх иргэд эмнэлгийн тусламж авч чадахгүй байгаа талаар, Улсын Их Хурлын гишүүн Сандаг Очир хүний эрхийн үндэсний комисс хараа тусаар үйл ажиллагаа явуул чадаж байгаа хэсэг, хүний эрх аль салбарт илүү зөрчигдөж байгаа талаар, цаашаа тухайн салбарт авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай, түүнчлэн иргэн содон даржаа чимгээ нарын эрхийг сэргээн идэлүүлэх, учирсан хохирлыг хэрхэн дэмжлэх талаар, Улсын Их Хурлын гишүүн Бямт Цогт Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх 20 дахь илтгэлийн амьд явах, халдшгүй чөлөөтэй байх эрх, зорилттой бүлгийн эрх, иргэний болон улс төрийн эрх эрх чөлөө, эдийн засаг нийгэм соёлын эрх, төрийн албан хаагчдын хөдөлмөрлөх эрх зэрэг 5 бүлэг сэдвийн онцлох асуудлын талаар Улсын Их Хурлаас Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийг шинжлэн батлахдаа комиссийн гишүүний шаардлага зөвлөмжийг хүлээн авсан байгууллага албан тушаалтан хуулийн этгээд заавал бидүүлдэг байх, бидүүлээгүй тохиолдолд хариуцлага хүлээх үндэстэл болох зохицуултыг шинээр туссан бөгөөд тус зохицуулт хэрхэн хэрэгжиж байгаа талаар хүний эрхийн үндэсний комиссоос Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх 20 дахь илтгэлд хийсэн үнэлгээний тайлангийн талаар Улсын Их Хурлын тамгийн газраас тус тус асуулт сууж хариулт авсан болно. Улсын Их Хурлын гишүүн Алтууйг Монгол Улсын үндсэн хуулийн 16-р зүйл заасан Монгол Улсын иргэний эдлэх 18 үндсэн эрхээс 16-р зүйлийн 2, 9, 14, 16, 17 дахь хэсэгт заасан үндсэн эрх эрх чөлөөний хэрэгжилтийн талаар тусгайлан судлах, Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар хүчирхийллийн гэмт хэргийг мөрдөх тусгай нэгж байгуулах, Улсын Их Хурлын гишүүд Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх илтгэлийг нэг бүрчлэн судлах шаардлагатай талаар, түүнчлэн коронавирус халдвар авсан иргэн төр хоёрын харилцаа зарим талаар тасарсан, халдварын эсрэг үйлчлэгээтэй эмнэлгийн хэрэгслийн үн өсөж байгаа талаар саналаа илэрхийлсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улс дахь хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх хүний эрхийн үндэсний комиссийн 19-20 дахь илтгэлийг хилцэн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.